Арт аппликейшнэр хэрхэн найзыгаа өрөх вэ? Арт аппликейшндэ нэвтэрч, дэлгэцийн баруун дээд болон байрлах хувийн тохиргоо цэсрүү орон, урилга илгээх хэсэгт найзынхаа утасны дугаарыг оруулан мессеж илгээ. Таны өрсөн найз арт аппликейшнд бүртгүүлснээр танд уран шуудлын 1000 оноо олгох бөгөөд онооны үлдэгдлээ дэлгэцийн баруун дээд болон байрлах альфа системээр харагддаг. Танд зориулж сонирхолтой болголоо. Арт кредит хүчтэй хамтдаа.